Улсын хурлын гишүүдийн нүүд чих болсон аудит харин ч уншууртай сайн бодиттой материалууд орж ирсэн. Асуух асуулт бол аудитын газрын даргаас хязгаарлалтай дүгнэлт гэж би одоо анхудаа л амжилттай харж байна. Хязгаарлалтай санал дүгнэлт гэж одоо зарим материалаа сангийн яам, эдийн засгийн яам, засгийн газар гаргаж өгөөгүй гэж би ойлгож болох уу? Юу гаргаж өгөөгүй вэ? Миний ойлгож байгаагаар яагаад хязгаарлалтай байгаа юм бэ? Нэгдүгээр асуулт. Хоёрдугаарт сайн байна. 15-14 их найд төгөргийг тайлан дондоо датрын орлогын бүрдүүлэлтээр бүрдүүлсэн байна. Энэ одоо урд тажид байгаагүй бас том амжилт. Энэ дээр яг нь нүүрс зис нөлөөлгөө яг. Хамгийн гол миний асуух гээд байгаа зүйл гэвэл орлогын албан татвар 712 тэрбум төгрөгөөр нэмэгдсэн байна. Энд инфляцийн татвар гэж яриад байгаа энэ юмны үн хөөрөгдүүлчээд тэрнийхээ дагуу бид нөөс чинь нэг баахан татвар нэмж аваад өндөр өсгөөд баясаад байж болохгүй. Энэ дээр татвар яг хэд юу инфляци яг инфляцийн нөлөө хэдэн хувьд нь байгаа вэ? Одоо гурилан бүтээгдэхүүн бол 47% инфляцтай. Махны үн 22% инфляцтай гэж байна. Эдийн засгийн банкны хорон дээр Батамургуу асуусан асуулт нь Монгол банк хариулахдаа 14 их найдыг өрхийн амжиргаанаас ард дэрэгдээс хомсолсон, инфляцаар хомсолсон гэсэн нэг дүгнэлт хэлээтгэн лээ. Тэгэхээр энэ татварын орлого ийм их өндөр гарсан нь инфляц энэ хэр нөлөөлсөн бэ? Аж ахуйн орлогын албан татвар 581 тэрбум төгрөгөөр нэмэгдсэн. Нэмэгдсэн өртгийн албан татвар 449 тэрбум төгрөгөөр нэмэгдсэн. Энэ дээр аж ахуйн орлогын албан татвар нийт 2.5 их найд, нэмэгдсэн өртгийн албан татвар 3.9 их найд. Нэмэгдсэн өртгийн албан татвар 1.4 их найдаар илүү байна. Яг нэг татвар төлөгчөөр нэг тайлагнаад өгөөч. Аж ахуй нэгжээс гайлаар иргэдээс гээд процентоор нь мөнгөөр нь. Миний эхний одоо асуулт, хоёр дахь асуулт, гурав дахь асуулт. Гадаад худалдааны тэнцэл гайхалтай байна. 3.2 тэрбум долларын ашигтай гарсан байна. Гадаад худалдааны худалдаа эргэлт 32.1% өссөн. Гүмүнсээ 21.2 тэрбум доллар төрлөө шүү. Гайхалтай амжилт байхгүй юу? Экспорт 35.7% өссөн. 12.5 тэрбум доллар. Нүүрсний экспорт 135.5% өссөн. Одоо манайх бол доллартай болчихлаа шүү. Ямар гоё юм бэ? Эдийн засаг 4.8% өсчлөө. Бөөм баяр. Баярлалаа та нартай. Харин яагаад ард иргэдийн инфляц 20% болчихлоо? Яагаад ард иргэдэд торгож байгаа юм бэ? Төгрөгийн худалдаа авах чадвар 20% унцлаа. Яагаад? Доллар ингэж орж ирээд байхад эрэлт нийлүүлэлтийн хувьд төгрөг чангарах хэвээр. Яагаад? Миний дараагийн асуулт. Гадаад өр нэг жил 5 их найдаар өслөө. Миний ойлгосноор, миний авсан мэдээлэлээр. 2019 онд 24 их найд байсан, 22 онд 31.9 их найд болсон гадаад өр. Яагаад? Гадаад өр яагаад өсөв? Нүүрс, зис, татварын орлого ингэж гой бүрдэж байхад миний энэ асуултанд бас хариулж өгнө гэдэгт би итгэлтэй байна. Дараагийн асуулт. Дөрөвдүгээр болж байна уу да. Ирээдүйн сангийн хууль 2017 оноос хэрэгжсэн 2022 оны жилийн эцсийн байдлаар 26 их най төгрөг байна. 17-оос 22 онд ирээдүйн сан орлого зарлаг үлдэгдлэр нь өссөн дүнгээр нь бидэнд хэлээд өгөөч. Энэ дээр би одоо судалгааны материал дээр олж харсангүй. Засгийн газрын яг Монгол банктай холбоотой асуултыг би дараагийн энэ их хурлаас гаргасан шийдвэр хэрэгжүүлэхгүй. Монгол банктай холбоотой юм хэрэгжээгүй байгаа. За таваас эдийн засаг хөгжлийн сайд Чимдэв Үрл Баатар шадар сайд хариулъя. За Ганбаатар гишүүний асуултанд хариулъя. Ягаад инфляц бий болчоо? Ягаад төгрөгийн анш 2900-аас 3560 хүртэл өнөө. Тэгээ одоо ямар байдалтай байгаа вэ гэсэн энэ асуудлууд тэр хариулт өгөө. Ер нь манай экспорт бол 22 оны сүүлийн үеэрд сайжирсан. Тэгээ нүүрсний салбар таавд бид нэр усаараа мэдж байгаа. Усаараа ярьсан. Усаараа хилцээд явж байгаа юм зүйл бий. Тэгээд нүүрсээ илтод өрсөлтөө оруулж зардаг болж байна. Хөрөнгөний би одоо нүүрсний бирж дээр 63 удаа дүгн хаилцчихэж үн тогтчихвэн.
зарласан үнээсээ 41 хувиар үнэ өсч борлогдчихэж байна. Зэрэг ийм ээрэг зүйлүүд бол байгаа. Тэгэхээр яг энэ сүүлийн удирдлагын 22 оны сүүлийн удирдлагт бол валютын нөөц бол 2.4 тэрбум долларт орсон байсан бол одоо 3.9 болоод 1.5 тэрбум доллараар нэмэгдсэн. Төгрөгийн анш тааг санж байгаа бол 3560 байсан. 3560. Өнөөдөр 3432 төгрөг. Тэгэхээр төгрөг бол хэдэр 130 орчим төгрөгөөр эргээд чангарсан байж байгаа. А тэгээ цаашдаа сая ерөнхий сайд бүгд найрамдахад ардулсад альчлал хийлээ. Экспортын одоо нэрснийхээ экспортыг бусад уул уурхаан бус экспортыг нэмэгдүүлэх чиглэлээр ер нь ойлголцолд үр дүнтэй ойлголцолд төрч үр дүн нь бол гарна гэдэг нь огтхон эргэлцэх байгаа. Тэгэхээр ингээд экспорт бол цаашдаа бол нэмэгдээд явнаа. Тэгээ бид нар өөрсдөө бодлого их зөв, макро эдийн засгийн бодлого зөв, төсвийн бодлого зөв эргэж уцаад байхгүй хүн шиг хий дэмий ус төржөд байхгүй хүн шиг урагшаа дэлхийн өвжилтөд хөл нийлүүлээд алхах юм бол Ханбаатар гишүүний таны хүсэж байгаа үр дүн бол илүү богино хугацаанд бол гарах боломжтой. Тэгээд 3 жилийн ковидын дараа за бас энэ дайманттай холбоотой ийм үед энэ сэргэлт бас үр дүн бол тийм өсөн хэмжээнд маргааш нь шууд үр дүн нь бол гараад одоо явахгүй байгаа. Гэхдээ үр дүн бол эерэг үр дүнгүүд бол гараад явж байгаа. Засгийн газар, Монгол банк энэ яамдууд бол орондоо үйл ажиллагаагаа үйлдүүлээд хичээж чармааж ажиллаж байгаа. Гаргасан алдаануудад автахгүй байх. Олсон олдуудаа улам бэхжүүлэх чиглэлээр ажиллаж байгаа гэдэг хэлээ. За орой дэв болдын жавхлан сайд хариулъя. За амтрын шинэ асуултанд хариулъя. Ирээдүйн сангийн орлого зарлагын зөрөө 2022 оны 12 сарын 31-нд 2 ихний 748 тэрбум төгрөг байгаа. За орлого зарлага ялангуяа орлого дээр одоо ханшийн зүр ханш болон инфляц хэр нөлөөсөн бэ гэж асууж байна. Энийг нэлээд олон гишүүд маань ингэж асуугаад байдیں۔ Ер нь энэ дэр нэг ингэж ойлгох хэрэгтэй шүү. Инфляц Монгол улсын эдийн засгийг нөлөөлж байгаа. Зөвхөн орлого биш. Зарлага талдаа ч нөлөөлж байгаа. Аль аль талд нь нөлөөлж байгаа. Тэгэхээр одоо орлого давсан эсхийг одоо энэ инфляцийн нөлөөлсөн гэж бас шууд үзэж ингэж болохгүй. Энийг нэлээд задлж тоон дээрээ сууж ийж ингэж ярих хэрэгтэй. Инфляц бол мэдээж ингээд нэг 10 бид өндөр түвшинд бол 16.9% хүрж исэн. Одоо 2-3 жилч дамжаад ингэж явлаа. Тэгэхээр энэ бол тодорхой хэмжээнд бол нөлөөлөхгүй. Харин 22 оны ялангуяа 3-4 үеэрлэлд эдийн засаг маань бол нэлээ нээлттэй болж за ковидоос шалтгаалсан эдийн засгийн одоо боом бол бүлэн бүрэн тавигдсан гэсэн үг. Тэгээ бараа эргэлт гадаад худалдаа бол ер сайжирсан. За эндээс одоо аж ахуйн нэгжийн орлого олон дотор нүүд амнаат гэд эдийн засгийн бүх ангилал дээр орлогууд маань бол хайрцангуй сайн давж бийлсэн учраас өнгөрсөн оны эдийн засгийн үзүүлэлтүүд маань тэр хэмжээгээр сайжирч гарсан байгаа. За. За сайн хүүгэн Ганбаатар гүшүүн тодруулчихсан бай. За би асуултандаа тайлбар авлаа. Хариултаа бол аваагүй. Надад бичгээр өгнө үсттэй. Хувь процентоор би хэдэн асуулт асуусан. Иргэд компаниудаас татвар авах татварын орлого нэмэгдээд байгаа мөртлөө онцгой албан дотор 154 тэрбум төгрөгөөр буурсан байгаа. Энэ одоо архин дээрөө, тамхин дээрөө, нефтэн дээрөө тэр монополуудаас яг яагаад буурсан бэ гэдгийг бас процентоор надад өгнө үсттэй. Миний хамгийн гол бас нэг тодруулж асуух цаг хөрөхгүй маа. Энийг Монгол банктай холбоотой энд аудитын тайлан тэр хязгаарлагдмал гэдгийг ерөөсөө над хариулсангүй. Засгийн газрын санхүүгийн нэгтгсэн тайлангаар төрийн нийт хөрөнгө үр төлбөр, цэвэр хөрөнгө орлого зардал бүрэн илэрхийлэгдэхгүй байна. Энэ дотор Монгол банкны улсын хурлд төлөөлсөн Монгол банкны санхүүгийн тайланг засгийн газрын санхүүгийн нэгтгсэн тайланд нэгтгүүлэх талаар эрх баригчд мэнэ. Энэ чинь зөвлөмж гарцсан шүү дээ. Энийг яагаад хийгээгүй юм болоо? Энэ дээр бас тодорхой За 83
Орон чимэг харуулъя. За Ганбатар гишүүний асуултанд хариулъя. Үндэсний аудитын газар наран чимэг байна. За Монгол Улсын засгийн газрын санхүүгийн нэгтгэсэн тайланд 6516 байгууллагын санхүүгийн тайлан нэгтгэсэн байгаа. За засгийн газрын санхүүгийн нэгтгэсэн тайланд хязгаарлалтаа дүгнэлтийг одоо дөрвөн үндэслэлээр хязгаарлалтаа санал дүгнэлтөгсөн. За төрийн аудитын байгууллага, аудитын дэд байгууллага олон улсын стандарт болон төрийн аудитын тухай хууль заасны дагуу өөрчлөлтгүй хязгаарлалтаа сөрөг татгалцсан гэсэн ийм дөрвөн дүгнэлтийг өгсөн. Өгдөг. За хязгаарлалтаа дүгнэлт бол тодорхой хэмжээний эрсдэлтэй төсөвийн одоо захиран зарцуулагч нар анхаарал хандуулах зайшгүй шаардлага бий болсон асуудал буюу за тоон үзүүлэлтээр болов тухайн одоо тоог баталгаажуулахад за оршин байх одоо найдвартай байх гэсэн одоо за онцгой олон төр болдын жоохон сайд хариулъя. Амтрын шинэ асуултанд нэмж хариулъя. Онцгой олон дотор 154.444-өөр төсөлсөн орлогосоо одоо дутуу орсон нь бол үнэн. За энэ маань юу толботой вэ гэхээр авто бензин дизелийн түлшийг онцгой олон доторыг 161-дөр тогтоолоор өөрөөр хэлбэл улсын хурлаар 5 сард батлагдсан хуулийн дагуу тодорхой нэр стратегийн бүтээгдэхүүнүүд дээр үнийг одоо тогтворжуулах арга хэмжээ авах гэсэн хуулийн гэсэн үүргийн дагуу хийгдсэн ажил юм байна. Өөрөөр хэлбэл 154 тэрэм төгрөгөөр энэ хэмжээгээр одоо хэрэглэгчд төр очих ёстой байсан энэ ачаалал яг одоо төсөв дээр ачаалал авсан л гэсэн үг юм байна. За мөн түрүүн гүшүүний асуусан дээр Дархан Улаанбаатарын замыг бас нэмэлт хариулж байгаа чинь. Дархан Улаанбаатар гэдэг эхлэл төсөл өөрөөр нэрлэгдсэн болохоос биш энэ зам маань Ази Европыг холбосон Монгол Улсын нутгийн төсөв дээр өнгөрч байгаа олон улсын ийм магистраль зам юм байна. Монгол Улсын нутгийн төсөв дээр явж байгаа 1100 км-ийн хамгийн өндөр ачаалалтай 200 км. Тэрнээс энэ бол дархны зам бол. За 83 Норон чимэг хөдөлгөөн харуулж байгаа. За Монгол банкны тайланг нэгтгэх талаар аудитын өгсөн зөвлөмжийг танилцуулъя. За Монгол банк нь улсын бүртгэл төрийн байгууллага албан газар улсын төсөв дүүлзэрэн газар гэсэн статустай хөрөнгөнд 100% төрийн өмчтэй. За засгийн газрын санхүүгийн нэгтгэсэн тайлан төрийн бүх хөрөнгийг нэгтгэж тайлагнадаг учраас Монгол банкны тайланг бол нэгтгэхгүй байгаа. Тийм учраас одоо төрийн хөрөнгө иж бүрэн илэрхийлэгдэхгүй байна гэж За төсвийн тухай хуулийн 54-ийн нүгд засгийн газрын санхүүгийн нэгтгэсэн тайланд улс орон нутгийн одоо төсвийн санхүүгийн тайлан төсвийн ерөнхийлөгийн захирчдын санхүүгийн нэгтгэсэн тайлан төрийн болон орон нутгийн өмчит төрийн болон орон нутгийн өмчийн оролцоотой одоо бүх хуулийн этгээдүүдийн санхүүгийн тайланг хамаарна гэж заасан байгаа. Ийм учраас төрийн аудитын байгууллагаас өмнөх жилүүдэд төлөвлөсөн Монгол банкны санхүүгийн тайлан засгийн газрын санхүүгийн нэгтгэсэн тайланд нэгтгүүлэн Төрийн нийтийн хөрөнгийн дүн мэдээг одоо бүрэн илэрхийлэх боломжийг одоо бүрдүүлэх нь зүйтэй байна гэж ингэж үзсэн учраас энэ асуудлыг төлөөлсөн байгаа. За одынгийн зөвхөн төлөвлөгч шүү.